Өгөр юу вэ? Бишгтэй уулзгаа хоёлаа. За сайн уу. Сайн. Яа, ямар гоё үгэн болоо вэ? Аа? Тийм ээ. Одоо энд ачууд мөх бас бас нэг зүгээр нэг тийхүү үйл үг болчихсон муухай байсан. Бяцхан дүүнрээ баярлуулаад Баярлуулаад явж штэ. гоё юм. Хоолоо молоо ер нь гоё загтцсан. Олон баярлж баярлуулж байна хаа. За танд бид өгнө хаа. Аа, за нутгийн дүү гоё юм игээд Галаахтайгаа бас ингэ сайхан хаарч галаахтайгаа бэлэг өгөх гээд ирсэн. Өвлийн өгнө, өгнө аавна. би бас шууд бэлэгтэй ирсэн Оо шүү дээ. тийм үү. Энэ нэг гурван бэлэг дүүдөө өгчээ дээ. За. Бяцхан дүүнрийг баярлуулаараа. За. Ах нь юу байсан? Ундааг нь ууцсан. Нэг нэг ундаа. За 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 за. Нэг нэг ундаа нэмээ ичсэн. За за за. Окей окей. За. Энийг тэгээд гурван өгч гэсэн баярлуулчихлаа. За. Баярлалаа. Галаахтаа Алагчин нөхдийн зүгээс маш их баярлалаа. Манайх өчтөр тий бас таван хөр хөвгт бас эмэгтэй бас сайхан байртаа болсон. Аа. За энэ дээр галаахын тухай ярихад илүү ч өстэй одоо та мэдж байгаа тий. За би нэг шат өгч байгаа юм. За тэг. Янзын үгэн болжээ. Энэ дээр баха аливаа дээр ач холбогдол их өгдөө. Аа. Тий зүгээр нэг тэгсэн өгдөг нь хувцастай болчих юм бол бас нэг тий сүс өгдөг болчин. Аливаа юм дээр ач холбогдол өгөх нь их зүгээр юм болов уу гэж боддог байна. Тий тэгээд одоо бас нэг бэлэгтэй манай нэг та мэдж байгаа тий ямар бэлэг гэдгийг. Тэ. Би өгч байгаа. За баярлаа. Тоо тооч. Буцаад нисэх. Сүсгөө. Аа. За тэгээд шинэ ондоо сайхан баярлалаа. 2026 онд ирж 2026 онд энэ хоногийн хамгийн сайн сайхан бүхнээр халиг садж явах өчигдөр өөд өд мөрөнд дэвшүүлээ гэж хэлмээр байна. Баярлалаа. Галаа ахын дагагчтай болон Монголынхоо нийт ард түмэн. Галаахын дагагчтай болно. Галаахын дагагчтай болно бүх хүмүүстээ энэ хоногийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй ёо. За мундаг шүү. За баярлалаа. За баярлалаа.